Жон Бивер. Батлан хамгаалалт дор. Удирдлагатай хандах хандлагын ирээдүгэ шийтэн. Дөрөвдүгээр бүлэг. Хуульгүй байдлын нууц хүч. Залмихийг сөрдөг хамгийн том хамгаалалт нь ичнээ мэдлэг бус. Илчлэгдсэн мэдлэг болов. Бичээст эцсийн өдрүүд гэдэг үг их гардаг. Эдгээр нь хүн төрөлхтний түүхэнд хамгийн хөөрмөр, бас хамгийн аймаар цаг хугацаа байх байх. Бид бурхны алдрыг өмнөх үеийнхнийхээ үзэж байгаагүй хэмжээнд үзэж, төсөөлж яваагүй их сүнсний авралын ургац хураана гэдэг утгаараа хөөрмөр. Энэ нь алдар, баяр хөөр, шүүх, айдсыг зэрэг зэрэг авчирсан цаг байх болно. Гэтэл нөгөө талаас Паул эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ. 2 Тимот 3:1 гэсэн учраас аимшигтай. Тэрбээр энэ үгэ мэдэж ав гэдэг үгээр өндөрлсөн. Өөрөөр хэлвэл миний одоо хэлэх гэж байгаа үгийг доогоор нь зурж тодруулаад тогтоож аваарай гэв. Дараа нь Паул энэ зовлонгийн талаар 3 бүлэг дээр нь хуцтай ярьжээ. Тэр цагийн хамаг аимшиг нь засгийн газар атистүүдээс болохгүй ажээ. Тэр цагийн хамаг аимшиг нь чуулган дотор дэлгэрэх хуурам мэхлэлээс үүдэх аж. Шинэ гэрээ үүнийг ахин дахин анхааруулсан байдаг. Мэхлэл гэдэг аимшигтай зүйл. Яагаад? Мэхэлдэг учраас тэр. Мэхлэгдсэн хүн өөрийгөө зөв гэдэгт үнэн голоосоо итгэдэг боловч хэрэг дээрээ шалбаруу байдаг. Сайн мэдээний номууд дээр Есүс мэхлэгдэх вий хэмээн байнга анхааруулдаг. Матай 24 дээр л гэхэд мэхлэгдэх талаар дөрвөнтөө анхааруулсан. Дагалдагч нарын түүнийг эргэж ирэх талаар лавлах үед Есүс хамгийн түрүүнд хэн нэгэн та нарыг төрүүлдүүлэх вий болгоомжил. Матай 24:4 гэсэн байдаг. Есүс хэр ноцтой өнг аясаар хэлсэн нь шууд л мэдрэгдэж байна. Есүс энэ үгэ дагалдагч нарынхаа сэтгэлд үеийн үед хатахыг хүсжээ. Есүсийн үг мянган мянган жил тогтцоор ирсэн тул түүний зөвлөгөөг сонсох нь бидэнд л үлзийтэй. 2 чухал асуулт. Бид 2 чухал зүйлийг асуух ёстой. 1-дүгээрт мэхлэл юунаас үүддэг вэ? 2-дүгээрт мэхлэл яаж сэм явсаар санаандаа хүрдэг вэ? Эхний асуултад хариулахад мэхлэлийн үндсэн үүдэл нь өмнөх бүлэгт үздсэн тэнгэрлэг эрх мэдэлд дуулуургүй байх явдал буюу хуйлгүй байдал юм. Бидэнд өөрсдөө хуурдаг зүгээр нэг сонсогчд биш. Үгийг хэрэгжүүлэгчд байг. Яаков 1:22 хэмээн анхааруулжээ. Аймар. Хүн бурхны үгийг сонсоод үл дагах юм бол зүрх тархинд нь мэхлэл нэвтрдэг байна. Тийхүү идэвгэ тэр хүн өөрийгөө зөв явж байна хэмээн бодох боловч хэрэг дээрээ буруу явж байдаг. Тэрбээр үннийг худлаар сольжээ. Бурхны эрх мэдэл үгд жинхнээсээ захирагдахгүй байвал айхтар аюултайтал уран нарийн залмих нэвтрэн орж ирнэ. Тэгвэл эцсийн өдрүүдэд яагаад мэхлэл газар авах вэ? Аврагдах үннийг хайраас татгалцсан. 2 Тесалоник 2:10 тул олон хүн мэхлэгдэн гэдгийг Паул хэлжээ. Үннийг хүлээн аваагүйгээс бус, харин үннийг хайрлаагүйгээс болж мэхлэл гаарна гэж хэлсэн байгаа нь сонирхолтой. Үннийг хайрлна гэдэг нь үннийг сонсоод баясгаасаа илүү үннийг дуулууртай дагах явдал юм. Бурхан иш үзүүлэгчтэй. Хүний хүү чиний хувьд, хэрмийн дэргэд, гэрүүдийн үүдэнд чиний тухай ярилцаж, өөр зураа ахтүүтэйгээ хилэлцдэг танаа нутгийнхан, одоо ирэхтэн, эзнээс ямар үг гарахыг сонс гэж хэлж байна. Ард түмэн ирж байгаа мэт тэд чамруу ирж, миний ард түмэн адил чиний өмнө сууж, үгийг чинь сонсох боловч, тэд түүнийг үйлдэхгүй. Учир нь амаараа тэд таалалт юмсыг үйлдвч, зүрх нь ол зашхийнхаа араас явдаг. Эзекхийл 33:30-31 хэмээн айлтсан. Чуулганд явдаг олон хүн сайн номлол, сургаал дуртаж, амьдрал дээрээ бурхны үгийг дагахаасаа илүү өөрийнхөө арга замаар явах дуртай байдаг. 2 Тимот 3:1-4 Бид үннийг хинээсч, юунаас ч илүү хайрлах ёстой. Бид бурхны хүслийг өөрийнхөө 5 амьдралаас дээгүүр тавих ёстой. Тэр цагт л бид түүний хүслийн төлөө ховийнхан хүслийг дуртайя хойш тавьдаг болно. Бид бурхны хүслийг биелүүлэхийн төлөө ховийнхан эрх завшааныг нэцааж загалмайгаа авдаг болно. Ягаад? Ягаад гэвэл тэр бидний бурхан, бүтээгч, аварн сэргээгч бөгөөд биднийг төгс хайраар хайрладаг юм. Энэ үнэн л биднийг мэхлэлээс хангалттай сэргийлнэ. Хуйлгүй байдлын нууц хүч. Өнөөдөр яагаад хуйлгүй байдал газар авахыг ойлгохын тулд харгалзаж үзэх ёстой өөр нэгэн хүчин зүйл байна. 2 Тесалоник 2:7 дээр бидэнд учир нь
Ёс бусын нууц нь хэдийнэ ажиллаж байна хэмээн анхааруулжээ. Хуульгүй байдал гэж орчуулсан үг нь өмнөх бүлэгт гарсан мөнөх аномия гэдэг грек үг юм. Үүнийг New King James Version дээр хуульгүй байдлын нууц гэдэг. Тэр нууц нь үүний нууц хүчинд нуугдаатай байдаг. Хуульгүй байдал нь итгэгч нарын хувьд улаан цайм биш. Харин маш уран нарийн залтай байж байжл үр нөлөөтэй ажиллана. Энэ бол нууц юм. Бурхан бидний энэ нууцлал нууц хүчийг мэдээсэ гэж хүссэндэл энэ талаар анхааруулдаг үлээ. 2-р Коринт 2:11. Сатан бол залмихи мастер. Сатан тэнгэрлэгч нарын 3:1-ийг Бурханы өөдөөс босгож чадсан. Илчлэл 12:3-4 гэдгийг л сана. Энэ бүхэн алдарт эзний оршихуйд буюу төгс орчинд болсон шүү дээ. Сатан бол мэхлэгч төдийгүй мэхлэгчдийн эцэг гэдгийг Есүс анхааруулсан. Йохан 8:44. Түүнчлэн сатаны төрөгдүүлэл мэхлэл нь эдсийн өдрүүдэд гаархийн дээдэр гарч сонгогдсон хүмүүсч хүртэл тэр өрхөнд нь унаж тусна гэдгийг анхааруулсан. Матай 24:24. Бид яагаад гайхах ёстой гэж? Тэр чин тэнгэрийн сая сая тэнгэр элч нарыг төрөгдүүлж чадсан бол газар дээрх үе олныг төрөлдүүлэх тийм хэцүү гэж юу? Түүнийг чин агарын хүчний ноёр хогч Эфес 2:2 гэдэггүй лүү? Бид чинь Есүсийн өгүүлсэн тэр эцсийн өдрүүдэд нь аж төрж байгаа учраас Коринтын чуулганд хандсан Паулийн үнэн сэтгэлийн гуйлгыг анхааралтай шалгана. Могой, залиараа Еваг мэхэлсэн шигэ. Христ дор, цэвэр, эгэл байдлаас чинь та нарын санаа бодлыг төөрүүлчих вэ гэхээс би харин айж байна. 2-р Коринт 11:3. Итгэгч хүмүүсийн эмзэг гинэн байдлыг Паул Евагийн төрөгдлөөр жишжээ. Ева дүнгэж чадсан явдал нь диаволын баатарлаг гавья мөнөөс мөн. Ева төгс ахуй орчинд чөтгөрийн захиргаа нөлөөнөөс ангид аж төрж байсан. Тэрбээр морхны өөрийнх нь дэргэд махан биеийн тэмцэлгүй алхлаж байсан. Ева хүчрхийлэл гэдгийг нэгэхэн ч мэдэхгүй. Хүчин, хулгайд юм алдах, хов живдүртэх, хатуу чангыг үзэх гэх мэт дэлхий дээр байдгал юмс. Түүнд хизээч тохиолдоогүй. Түүнийг тэрсэлхэд хүргэсэн арга нь сатаны хамгийн уран нарийн эсхэн байсан байх. Сатан Евагийн цэвэр ариун оюуныг завхруулахын тулд хамгийн л уран нарийн бошир арга хэрэгэлсэн байх. Бид Ева дээр хэрэгэлсэн сатаны арга барилыг ойлгох хавас түүний шилдэг зэвсгийг илрүүлж биднийг мэхэлдэг арга ухааныг нь ойлгож яагаад өнөөдөр үе олон хүн түүний дуулуургүй байдалд унаад байгааг нь ухаарна. Ева мэхлэгдснийхээ улмаас дуулуургүй авирлсан бол Адам юу хийж байгаагаа мэдхийн дээдэр мэдэж байсныг санай. Чуулганы хүмүүс юу хийж байгаагаа мэдхийн дээдэр мэдэж хараата чигээрэ бурхны тушаалыг зөрчихийг би харсан. Тэд мэхлэгдээгүй. Тэд аминд халтай нутаг дэвсгэрээр тинж сүнслэг мөхөл рүүгээ зорчдог. Ром 8:13. Тэдний хатурсан зүрхийг хөндөх хэцүү. Гэтэл бас өөр маягийн хүмүүс байх. Тэд бол чуулган доторх дуулууртай явдлын дийлэнх хувийг төлөөлдөг мэхлэгдсэн хүмүүс юм. Евагийн адил хайхрамжгүй явдал нь тэднийг мэхлэлд буюу хуйлгүй байдлын нууц хүчинд нээж өгчээ. Хайхрамжгүй явдал нь мэхлэлийг үржүүлэгч хөрс болдог. Бурхан ард түмэнд минь мэдлэг дутснаас болж тэд цөлөгдөн хүндэт хүмүүс нь өлсөж олон түмэн нь цангаж зовно. Исая 5:13 химэн айлдсан буюу Бурханы арга зам сүнслэг хуйлын илчлэгдсэн мэдлэг нь бидний дайсны мэхлэлээс хамгаалдаг. Бурхны үннийг гэрэл ямарваа хутлыг ил болгож биднийг хамгаалдаг. Илчлэл ба эчнээ мэдлэг. Бурхан хүнийг цэцэрлэгт тавиад чиийн цэцэрлэгийн альж модны жимсийг идэж болно. Харин сайн мууг мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй. Түүнээс идсэн тэр өдөртөл чи зайлшгүй үхэн. Эхлэл 2:16-17 химэн айлджээ. Үүний дараа эзэн эмэгтэйг эрэгтэйгээс гаргаж авсан. Энэ хоёр үйл явдлын хооронд нилээд хугацаа өнгөрсөн байх. Учир нь эмэгтэй хүн эр хүнээс бий болохоос өмнө эр хүн газрын ан амьтад тэнгэрийн шувуудыг бүгдийг нь нэрлсэн байдаг. Адамаас ялгаатай нь Ева тэр тушаалуудыг шууд бурхны амаас сонсоогүй. Адам эхнэртэйгээ бурхны цэцэрлэгт жаргалаа идэлж байхдаа магадгүй тэр талаар ярьсан л бах. Үүнийг нь бид могод хэлсэн эмэгтэй хариултаас ажигладаг. Дараах хэшлэлийг анхааралтай уншина. Эзэн бурхны буй болгосон хээрийн хамаг амьтдаас хамгийн овмэгтэй нь болох могой эмэгтэйд. Энэ цэсэрлэг дугаа альч модноос идэж болохгүй гэж та нарт бурхан үнэхээр хэлсэн үү гэжээ. Тэр эмэгтэй могойд. Бид энэ цэсэрлэг дэх моддын жимсийг идэж болноо.
харин цэцэрлэгийн гол дугаан модны жимсний тухайд бурхан та нар түүнээс бүгд бас түүнд бүхүр эс бөгөөс та нар үхнэ гэж айлтсан гэхэд эхлэл 3:1-3. Нэгдүгээрт магаа бурханы тушаалыг лавлах үед эмхтэй бурхан гэж хэлсэн гэхийн оронд идэж болно гэж хариулсныг тэмдэглэрээ. Энэ бол аливаа тушаал дүрмийг дам сонссон хүний сонгодог хариулт. Энэ бол тушаалыг өгсөн нэгний зүрхний цохилт, сэтгэлийг тээсэн хүний хариулт явж биш. Хоёрдугаарт Евагийн хариулт бурхны анхдагч тушаалаас өөр байгааг анхаараарай. Ева, бурхан та нар түүнээс бүүйд, бас түүнд бүүхөр, эс бөгөөс та нар үхнэ гэж айлтсан гэдэг үгийг нэмж хэлжээ. Бурхан хүрч хөндөх талаар хизээж юу ч айлтаагүй. Бодод үз. Адам Ева хоёр түмэн мододтой уутам цэцэрлэгээр зугаалсаар нэгэн модны дэргэд эртэл Адам хонгор минь бид энэ модонд хүрч болохгүй гэж хэлсэн байх. Бурхан энэ талаар ямар санаатай байгааг Адам мэдэж байсан бол Ева мэдээгүй. Тиймээс магадгүй Адамын зүүрлэж ярсныг нь Ева шууд утгаар нь хүлээгээд авчихсан байх. Эзнээс өөрөөс нь шууд хүлээж авалгүй. Хүнээс дамаа сонсох үед юу болдгийг сонгодог жишээ энэ байна. Бурханы сүнс үгээс илчлэл болгон хүлээж авсан зүйл нь бидний нэгэхэн хэсэг болдог. Ном унших, сургаал сонсох, бие дааж Библийг унших юм уу? Эсвэл Бурханы сүнстэй харилцаж байх үед илчлэл ирдэг. Адамын хувьд Бурханы тушаал нь түүний эргэн тойрондох бүх зүйл шиг бодтой байж, өөрийнх нь нэгэхэн хэсэг болжээ. Тонгоруулж хэлбэл бид Бурханы тушаалыг сонсовч, энэ нь түүний сүнсээр илчлэгдээгүй л бол бидний нэгэхэн хэсэг болж чадахгүй. Энэ нь бидний хувьд зүгээр л хууль болох бөгөөд харин хууль нь нүглийн хүч юм. 1-р Коринт 15:56. Тэр ямар учиртай мод болох талаар Ева бурхнаас өөрөөс нь лавлаагүй гэвэл онох байх. Ева Адамаас ирсэн мэдээллийг л тэр чигээр нь хүлээгээд авчихжээ. Гэтэл энэ нь Евагийн хувьд илчлэгдсэн мэдлэг бос, ичнээ мэдлэг байв. Хүнээс дам сонссон үг нь Евагийн мэхлэлд өртөмхий болгожээ. Энэ шалтгаанаар л могой Адамыг бос, Евагийг өнөлсөн байж. Залим ихийг сүрдэг хамгийн том хамгаалалт нь ичнээ мэдлэг бос, илчлэгдсэн мэдлэг болов. Олон хүн бичээсийн мэдлэг заавар юм уу хязгаарлалтыг сонсоод хуульчлалын хүлээсэнд ордог. Тэд аав ээж, Библийн багш нар, подкаст, олон нийтийн сүлжээ юм уу номноос хүлээж авсан юмсынхаа талаар бурхны өөрийнх нь зүрх сэтгэлийг мэдэхэр ирэл хийлдэггүй. Гэтэл өгтөө энэ л тэдэнд мэхлэлээс хамгаалагдах ойлголтыг хайрлах буюу. Тэд ямар ч зүрхний цохилдгүй үгсийг л тань. Тэд бүлэг ишлэлийг аав байгуу давтан ишлэвч бичээсийн цөмд орших тэрл амин амьсгалыг нь л гээчгдэг. Тэр бүхэл тэд дөнгөж сая семинар конференц дээр сонссон шин сургаалаа гал цогтой хуваалцчих болох. Тематал бусадтай тэгтэл хөөрөн хуваалцсан зүйлээ амьдруулж үл чадна. Энэ нь тэдний нэгэн хэсэг болдоггүй. Тэд үгийг тээвч бурхны амийг бүтээх чадваргүй бөгөөд үржилгүй байдаг. Ийм нөхцөлд бурхны айлдсан дээр нэмэх юм уу хасах хөдөлт их бий. Тэд бурхны арга замын талаар ойлголт дутмаг учраас хэлбэрхэн мэхлүүлдэг. Жишээлбэл ахтүс минь мөнгөч нь хамгал ёрийн муугийн үндэс гэж ярихыг би олонтаа сонсдог. Гэтэл бурхан ингэж хэлээгүй. Бурхан мөнгөнд дурлах нь хамаг муугийн үндэс мөн. 1-р Тимот 6:10 гэж л хэлсэн. Мөнгө хамгал ёрийн муугийн үндэс юм бол нервтай бас мөнгөний уудтай байсан Есүс тушаал зөрчсөн болж таарна. Нэгэн эмэгтэй хүний бүтэн жилийн цалинтай дүүцэх үнэтэй шил дүүрэн тосыг хаглаад Есүс дээр цутагдаг. Гэтэл мөнгөнд дуртай Юдас эмэгтэй үйлдэлд игдүүцэхэд эзэн Юдасыг зэмлээд эмэгтэйг сайшаасан. Йохан 12:3-7. Үгүй юм. Мөнгө биш. Харин мөнгийг хайрлах хайр л хамаг муугийн үндэс юм. Энэ нь мөнгөнд найдах эрүүл бас хүсэл ажээ. Энэ хуульчилсан үзэл бодол нь хүмүүсийг мөнгөнд эрүүл бас ухаанаар хандахад хүргэдэг бөгөөд бурхан ийм зүйлийг ердөөч хүсдэггүй. Тиймээс тэр хүмүүс сангуугийн талбар дээр хизээч бурханлаг зам байдлаар ажиллаж чаддаггүй. Энэ хайхрамжгүй байдал нь тэдний зүрхэнд бурхны үг илчлэгдээгүй болохыг л батлана. Тэдэнд бурхны үгийн ичнээ мэдлэг л байх бөгөөд тэд мэхлэлд ороогдох хамгийн боломжтой нэр дэвшигчид ажээ. Тэгэхээр бид илчлэгдсэн мэдлэгийг хэрхэн хүлээж авах вэ? Бурхны өмнө бурхны хайр, бурханаас имэх имэхүүгээр бадарсан зүрхтэй явснараа. Энэ бүх юмсыг миний мотор бүтээсэн бөгөөд
энэ бүхэн байдаг болжээ гэж эзэн тунхаглав. Харин даруу гимшсэн сэтгэлтэй үгэнд мэн чичирдэг нэгнийг л би анхаарна. Исая 66:2. Бурхны үгэд чичирдэг хүн ашигтай байна уу, ашиггүй байна уу, хамаагүй. Бурхныг үг дуугүй дагна. Тэрбээр бурхнаас жинхнээсээ имэн. Тийхүү бичээс эзний андлал өөрөөс нь имэгчдтэй хамт байдаг. Тэр тэдэнд гэрээгэ мэдүүлнэ. Дуулал 25:14 гэдэг. Тэгэхээр бид амьдралынхаа адаг дээр энэ бүхнийг дүгнээд сонортуулахд бурхнаас имэж түүний тушаалыг дагагтун. Энэ нь хүн бүхэнд хамаарна. Номлогч Юхс 12:13 гэсэн Соломоны үгийг илүү ойлгодог боллоо. Бурхан өөрөөс нь имээдэг хүмүүст нууцудаа, арга замуудаа илчилдэг бөгөөд Йохан дараах бүлэг хүмүүст та нарыг мэхлэх хүмүүсийн талаар үүнийг би та нарт бичсэн. Та нарын түүнээс авсан тосолгоо нь та нарын дотор байдаг бөгөөд өөрсдөд чинь заах хэн нэгэн та нарт хэрэггүй. Харин түүний тосолгоо нь та нарт бүхнийг заадаг бөгөөд тэрхүү тосолгоо нь худал биш, үнэн. Та нарт заасан ёсоор та нар түүний дотор байхтун. 1-р Йохан 2:26-27 гэж хэлжээ. Энэ нь Бурхны илчлэгдсэн үг биднийг залмихаас хамгаалдгийг л хэлж байна. Бурхны илчлэгдсэн мэдлэгээр гачигдсан Ева мэхлэгдэж дуулгаргүй загнахад хүрсэн. Тиймээс тэрбээр могоон үгийн цаад завхрал зангыг гадарлаагүй. Могоо хэрхэн дөнгөв? Бүгдээрээ дараагийнхаа асуултын хариуд орцгоё. Могоо эмэгтэйг хэрхэн дөнгөв? Тэр ямар далд исхэмээр довтлов? Үүний хариултыг олж мэдэх нь чухал. Бодоод үз. Могоо яаж эмэгтэйг залилж дөнгөв? Ева туйлаас төгс төгөлдөр орчинд аж турж байсан. Тэрбээр аавдаа, дарагдаа, үйлчлүүлэгчэд дарамтлуулж үзээгүй. Тэр чөтгөрийн дарлалгүй хөгжин цэцгэлсэн цэцэрлэгт амьдарч байв. Тэрбээр бурхны сайн сайхан хангамжийг л мэднэ. Тэрбээр бурхны урших үед алхлаж амьдарч байв. Тэгвэл могоо түүнийг яаж дөнгөв? Бурхан, чи энэ цэцэрлэгийн альч модны жимсийг идэж болно. Харин сайн мог мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй. Түүнээс идсэн тэр өдөртөө л чи зайлшгүй үхнэ. Эхлэл 2:16-17 хэмээн тушаасныг санаж байна уу? Бурхан, идэж болно хэмээн сайн сайхнаа чөлөөдөө зөвшөөрсөн боловч бүрэн эрхийнхээ дагуу харин сайн мог мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй хэмээн хориг тавьжээ. Бурхан тэдэнд нэгээс босад бүх модноос чөлөөтэй идэхийг зөвшөөрсөн байна. Хайрлаж өгөх нь Бурханы амин мөн чанар болов. Бурхан цэцэрлэгт өөртөө харилцаа тогтоож, харилцаанд үнэнч байх анд нөхөртэй байхыг л хүссэн. Бурхан ямар ч эрх чөлөөгүй роботуудыг хүсээгүй. Бурхан өөрийнх нь дүр төрхөөр бүтээгдсэн чөлөөт хүсэлтэй хүүхдүүдийг хүссэн. Бурхан хүмүүст модон төхөрхийг хориглохдоо өөрсдийг нь үхлээс хамгаалагч түүнтэй тогтоосон харилцаанд үнэнч байх уугүй юу гэдэг сонголтыг нь хүмүүст олгосон юм. Хүмүүсийн хүсэл энэ сонголтонд нь чухал үүрэг гүйцэтгэж байв. Тэд найдаж дагах болов уу? Тушаал үгүй бол сонголт үгүй байх байв. Могоон үгийг анхааралтай шинжнө. Эзэн Бурханы буй болгосон хээрийн хамаг амьтдаас хамгийн овм ихтэй нь болох могой эмэгтэйд. Энэ цэцэрлэгт байгаа альч модноос идэж болохгүй гэж та нарт Бурхан үнэхээр хэлсэн үү гэжээ. Эхлэл 3:1. Одоогийнхоор бол могой Бурхан та нарыг бүх модноос идэж болохгүй гэсэн гэв үү? Тэр үнэн үү гэжээ. Могой Бурханы тушаалын голыг самардах маягаар стратеги эхлүүлжээ. Тэрбээр тушаалын утхыг мушхин гуйвалснараа Бурханы сэтэлд эргэлзүүлжээ. Могой Еваг сугадаад эцсийн дүнд Бурхны сайн сайхан шудрах чанарт эргэлцэхэд хүргэх учир шалтгааны гаргалгааны замаар дагуулан уруудулжээ. Чадсан тохиолдолд Еваг Бурхны эрх мэдлээс эргүүлэх амархан болох байв. Могой Бурхны өгөөмөр чанарыг үл хэрэгсэн. Түүний хоргийг чичлээд Бурхан тэднээс ямар нэгэн сайн зүйлийг нуужээ гэсэн санааг дэвшүүлжээ. Могой ганцхан асуултаараа л хүмүүсийг хамгаалахын төлөө өгөгдсөн тушаалыг сайныг нуун дарагдуулсан шудрах бус явдал болгон завхруулжээ. Тэгэхээр Бурхан та нарыг бүх модноос идэж болохгүй гэсэн гэв үү гэдэг асуултынх нь цаад ёжиллыг сонсож байна уу? Тэд цэцэрлэгийн хаа хүссэн газраас идэж болох байтал могой Евагийн анхаарлыг хоройтой ганц модонд л хандуулжээ. Могой Бурханыг өгөгч биш авагч болгон харагдуулжээ. Могой эзнийг шудрах бус нэгэн болгож харагдуулахдаа Бурхны эзэмшил рүү дайрах гарцтай болж авав. Сатан тэнийг биш.
Сатан эзний эрх мэдлийн яг суурийг нь онсон. Зөвхт байдал ба шударга ёс. Түүний сэнтийн суур болой. Дуулал 97:2. Бурхны сэнти, бурхны эрх мэдлийг төлөөлдөг. Сатан залмихээрэ бурхны зөвд чанарыг завхруулан буснуулахад бүтээл нь бүтээгчийнхээ эрх мэдлийн суурийг эргэлзээтэй нүдээр харж эхлэх байв. Эмэгтэй могод хариулахдаа үгийг нь залруулжээ. Бид энэ цэцэрлэгдэх моддын жимсийг идэж болноо. Харин цэцэрлэгийн гол дугаа модны жимсний тухайд бурхан таанар түүнес бүүйд бас түүнд бүүхөр эс бөгөөс таанар үхэн гэж айлтсан. Эхлэл 3:2-3. Эмэгтэй могод хариулж байхдаа тушаалын цаад шалтгааны талаар гайхширсан байж мэдэх. Тэрбээр одоо тэр модон дээр л төвлөрч бурхны сайн сайханд эргэлзжээ. Түүнд юу гэж бодогдсныг төсөөлж байна уу? Энэ мод сайхан харагдаж байна шүү. Бид ягаад үүнээс идэж болдоггүй юм бол? Ямар хор хохирол учрах юм бол? Бидэнд ямар хортой юм бол? Иймхүү бурхны санаа сэтэлд эргэлзэж эхэлсэн эмэгтэй бурхны эрх мэдэлдэж эргэлзэж эхлэв. Могой бурхны эрх мэдэл, үнэн ч чанар, шударга чанарыг дорд үзэх боломжийг үлгэж аваад. Та нар ерөөсөө үхэхгүй. Та нарт түүнес идсэн тэр өдөртөл нүд чинь нээгдэн бурхан шиг болж сайн мууг мэдэх болно гэдгийг бурхан мэдэж байгаа гэжээ. Эхлэл 3:4-5. Залмихи мастер Сатан бурхны үгийг улаан цайм сүрэн Еваг үхэхгүй химээ батлан гөрдөгдө. Эмэгтэй үнэнч зангийн амин суурийг л нураахыг санаргажээ. Тиймээс араас нь тэр дарав. Үхэх нь байтугай та нар бурхантай улам адилхан болно. Та нар ухаажих учраас өөрсдөө сайн мууг сонгож мэддэг болно. Та нар бусдаас дам үг сонсох юм уу? Аль нэг шударга бус тушаалд захирагдах шаардлагагүй болно гэжээ. Нүгэл үйлдэг дэмгцэн. Боолчлол дагалдна. Ева цочирдож эргэлзээд. Бурхан яхаараа энэ үр жимсийг надаас нуудаг үлээ химээ гайхширчээ. Тэгэд мөнөөх модыг тис өөр нүдээр дахин нэг харж, үр жимсийг нь дахин нэг шинжихтэй. Үр жимс нь аюултай, муу бус. Харин ч таатай, сайхан химээнд дүгнэхэд, идэхэд ч сайхан, хамгийн гол нь биднийг ухаантай болгох химээн бодож. Эргцүүлэл нь Еваг орчин тойрондоо таг сохор болгожээ. Тэрбээр ганц тэр модон дээр төвлөрөхдөө, бурхны хангаж өгсөн бусад илбэг хангамжийг умартав. Эмэгтэй, энэ модонд бидэнд хэрэгтэй сайн сайхан зүйл байх. Гэтэл бурхан биднээс нуужээ. Үүний үр жимс нь гагцхүү биднийх болж болох байж. Бурхан юунд бидэнд ингэж хандна? Тэр биднээс энэ модны сайн сайхныг нуусан бол өөр нууж хаасан олон зүйл байж л байгаа. Химэн элдвийг эргцүүлнэ. Иинхүү Ева бурханы зан чанар, шударга чанар, сайн сайхан, хор хохирлоос хамгаалах хамгаалалтанд эргэлдсэн тул цаашид бурханы эрх мэдлээр байгаад байх нэгэхэн ч шалтгаангүй болов. Эмэгтэй дур хүсэл олгойдэн жолоо алдраад тэрбээр бурхан аавынхаа хүслийг гişгэлжээ. Ява жимсийг барьж аваад эргүүлж тойруулж хартал ямар ч муу юм болсонгүй. Могой худлаа хилээгүй байна. Тэгэд Ява өөрөө ч идээд нөхөртөж идүүлв. Идснийхэн дараа гинт тэр хоёрын нүд нээгдэж тэд өөрсдийгөө шалдан байгааг ухаарахтаа айдас ичгүүрт автав. Ийхүү тэдний дуулгаргүй зангийн гайгаар сүнсний үхэл ирж тэд махан бие химэгч хүчтэй эзний эргшээлд очив. Тэр хоёр бурхны үгд эргэлзэж, эргцүүлэл химэгч замаар уруудан мэхлэлд унахдаа ам амьдралаа дуулгаргүй байдлын эзэнд дэлгэж, тэр нь тэдний хар санаат эзэн болжээ. Бичээс та нар өөрсдөө дуулгартай боол болгон хин нэгэнд өгөхдөө үхэлд хүргэх нүгэлч бай. Эсвэл зөвхт байдалд хүргэх дуулгарч бай. Дагах нэгнийхээ боол нь болдгоо мэдэхгүй гэж юу? Ром 6:16 химэн баттагдаг. Үхлийн эзэн тэр хоёрын амьдралд төдийгүй дэлхийд нэвтрэх эрхийг олж авчээ. Учир нь бурхан энэ бүрэн эрх мэдлийг хүнд өгсөн байв. Гэтэл Адам тэр эрх мэдлийг ийхүү сатааны гарт шилжүүлжээ. Паул үүнийг нэг хүнээр ертөнцид нүгэлнэ. Нүглээр үхэл нь орж ирсэн байхад бүгд нүгэл үйлдэснээр үхэл нь бүх хүнд иржээ. Ром 5:12 химэн тайлбарласан юм. Ирим хоёрыг дуулгаргүй авирлахаас өмнө үдсэн ядалт уур хилэн
үл уучлал, зөрчил, тэмцэл, хов жив, ялзрал, завхрал, залилан, гашуу хорсол, хувилдаан гэж байгаагүй. Бэлгийн завхаарл, хар тамхины дон, архитан согтуурах, аллах, хулгайч ч гэж байсангүй. Хүүхэд эмэгтэйчүүдийн хүчирхийлэлч байгаагүй. Өвчин эмгэг ядуурал байгаагүй. Байгалийн гамшиг, хортон, тахал гэдгийг хүн төрлөктөн мэддэггүй байлаа. Аратан амьтдын ертөнц эвтэй дөрвөн амьтан шиг л амар жимэр оршдог байв. Дэлхий тэр аяараа бурхны бүхнийг эргэшээн захирах хүсэлдор төгс оршин байв. Гэтэл хүний дуулуургүй авир хүн төрлөктнийг нэрвсэн аимшигт үйлдэлийг дагуулж энэ нь үе үлрэх тусам улмал аимшигтай хэлбэрийг олон үржих болжээ. Тэр хоёрын ганц дуулуургүй үйлдэл нь хуйлгүй байдлын нууц хүчийг төрүүлсэн байна. Хүн мэхлэгдэхдээ Тэнгэрлэг хангамж хамгаалалтаа алджээ. Сатан эрх мэдлийг гарт оруулахдаа өөрийнхөө ноёрхол, сүйрэлд үүд дэлгэснээс хойш тэрслэл хэвшин тогтов. Сатан бурханд захирагдах бас харин бурхантай игних бүх боломжоо тултал нь дайчилжээ. Сатан бурханы бүтээлийг боолчлсноор өөрийгөө өргөмжлөв. Исаия 14:12-оос 14. Энэ схем өнөөдөрч ажилласаар Сатаны үйл ажиллагааны хэлбэр ялгүй өөрчлөгдсөн л дөө. Тэрбэр бидний бурхны эрх мэдлийн өөдөөс босгохын тулд бурхны мөн чанарыг муучлан завхруулсан хിവэрэл байна. Гэтэл Яаков ном энэ тухай тун тодорхой хэлдэг. Хайр тахтүүнэр минь бүү мэхлэгдэгтэн. Альва сайн сойрхол ба альва төгс бэлгэн дээрэс гэрлүүдийн эцгээс бууж ирдэг. Түүнд өөрчлөлтч өөрчлөгдөх сүудэрч үгүй. Яаков 1:16-17. Бичээч биднийг Ева шиг хуйлгүй байдлын нууц хүчинд унахаас мань аминчлан сэрэмжлүүлжээ. Биднийг хамгаалах гэсэн дээр Паулаар дамжуулан анхааруулсан байна. Тиймээс бид Паулийн үгийг нарийн анхаарч, зүрхэндээ суулгаад, бурхны хүслийн гадна сайн сайхан юм гэж байдаггүйг тогтоож авах ёстой. Яхав сайн сайхан харагдаж болох ч, бурхны хүсэлтэд игнэхгүй альва зүйл нь бидэнд сайныг авчрахгүй гэдгийг эндэлгүй тогтоож авна. Бурхны хангамжаас гадуур сайн сайханд хүрч болно гэж итгэдэг хүн нь Еватай адил мэхлэгдэжээ гэдгийг Яаков ахин дахин хэлсэн. Энэ үгийг анхааралтай тунгаагаарай. Тухайн зүйл нь ямар ч сайхан төрхтэй, амттай санагдаж, таныг баян тансаг, баялаг дүүрэн, ухаалаг, амжилттай болгож чадах байсан ч, бурхнаас л биш бол яванда уй гашуу, харуулслын замаар хөтөлсөөр адагтай үхэлд хүргэх жамтай. Мэхлэл хүнийг Тэнгэрийн хангамж хамгаалалтаас буруулахад хүргэдэг. Төгс хийгээд сайн бэлэг болгоно нь Бурханаас ирдэг бөгөөд Бурхан л үүний их үүсвэр нь болоо. Үннийг хүлэн авч зүрхэндээ нутаглуулбал та үзмжинд мэхлүүлэхгүй. Ева тэгсэн бол ганхахгүй байж. Тэрбээр Бурханы хангамжаас гадуур орших зүйлээр хүслээ хангахыг хүсжээ. Хичнээн хүн буруу шалтгаанаар буруу хүнтэй гэрэлдэг үлээ. Бурхан тэдэнд аав ээж, пастраар нь дамжуулж эсвэл шууд зүрхэнд нь хилээд байхад тэд тэр зуу хоолойг өөрийнхөө эргэцүүллийн ухаанаар нам дарддаг. Магадгүй ганцаардж хансах хүн хайсандаа л тэр байх. Магадгүй нөгөө хүн нь жигтэйхэн хөөрхөн байсан нь эргэлт буцалтгүй шийдэхэд нь нөлөөлсөн байх. Тэгээд тэд бурхны хүслийг биш өөрийнхөө хүслийг сонгоод үлэмжийн зовлонд ойчих нь даанчих. Мэдээж бурхан бидний буруу зүрүүг засч залруулан аврын сэргээдэг. Батшебаг авсан Давидын нүгэл хожим Соломон гэдэг нуган үрээр нь илаарчсан байдаг. Тийм боловч Давидын дуулуургүй зан гэр бүлд нь төмөр ил давчирсны улмаас тэрбэр үлэмжийн үе гашуу хураасан юм. Давид 3 хөвгөнэ цэл залуугаар нь алдсан. Бид дуулууртай байхыг сонгодог бол хичнээн сайх. Хүмүүс удирдлагтайгаа таарахгүй байна гэдэг шалтгаанаар бурхны тарьсан газраас буюу ажил мэрэгжил, чуулган, хотоос зүгтдэг. Эсвэл амьдрал нь өөдлөхгүй байна. Тэр газарт ирээдүй алга гэж үздэг. Тийхүү ихний боломжоор л ариун сүнснээс ч үг дуулалгүй. Зоргоороо яваад өгнө. Хамгийн харамсалтай нь тэд энэ явдлаар бурхны дуудсан ариун байдлыг хөсөрдүүлдэг. Тэд би энэ тавир дээр дэндүү удлаа. Тиймээс одоо л хөдлөхгүй бол оройтох нь гэж бодно. Тэгэл эцэстээ бурхны хүслийг сөрөн өөртөө сайн гэж бодсон зүйлтэйгээ хөөцөлдөд алга болно. Яхав санхүүгийн хувьд хөл дээрээ басч болох ч зүрх нь эзэнтэйгээ тогтоох гал халуун дотн харилцаанаас тасарна. Энэ үхэндэл ярихад хичнээн хүн бурхны хүслээс зөрж дуулуургүй авирлдаг үлээ.
Тэд бурхны хүслээс гадуур санхүү амжилтанд хүргэх зүйлсийг олдог. Үүнийгээ дагаад нэг хэсэгтэй жигтэйхэн хөгжөлтэй, жаргалтай, баясалтай болно. Бурхны нөгөө болохгүй гэдээ байсан юмс чинь тунж сайхан юм байжээ гэж бодогдно. Тэгээд бурхан тэднээс өөр олон сайхан юмсыг нууж хааж байхгүй гэж айна. Тэд бурхныг өөрсдийнх нь хэрэгцээ, хүслийг ойшоодоггүй, хэрэгсдэггүй гэж бодно. Залбирал нь өөрсдийнх нь товлсон хугацаанд биелэхгүй бол бурхныг итгэмжгүй гэж үзнэ. Тэгээд тэр сайхан таатай юмсыг одоо л өөр юм болгодог хэрэг. Хүлээх юм гэсэн шийдэлд хүрнэ. Есүсийг бодоод үз. Тэгвэл Есүсийг бодоод үз. Есүс цөлд хоолч үгүй, усч үгүй, тав тухч үгүй 40 хонс. Өлсгөлөндөө тарчилж, өлөн ходоод нь хурц мисээр хүүлэх мэт эсхэгдэж байсан байх. Тэр хоол ундгүй дахиад жаахан удсан бол үхэх байсан биз. Ийм байдалд байгаа Есүст хангамж өдөөлтийн алин төрүүлж ирсэн бэ? Яг энэ үед Сатан, чи бурхны хүү мөн аваас энэ чулуунуудыг талах болгож тушаа. Матай 4:3 гэсээр ирв. Дайсан мөн л бурхны маш тодорхой мэдэгдэлд асуулга тавьжээ. Йордан голын ирэг дээр аав нь Есүсийг өөрийнхөө хүү хэмээн ил тод мэдгдсэн. Сатан, та бурхны хүү мөн аваас бурхан яахаараа таныг энд авчраад үлсэгдэг үлээ? Яахаараа ганц хүүгийнхээ хэрэгцээг хангадгүй үлээ? Одоо та өөрөө өөрийнхөө төлөө хөдөлж, өөрийнхөө хэрэгцээг өөрөө хангах цаг болсон юм шүү. Шаардлагатай шимтгэлээ бушуухан авахгүй бол удахгүй үхэж мэднэ. Үхдэггүй юма гэхэд оройтож ямар нэгэн эмгэг өвчтэй болж мэднэ шүү. Ирэх мэдлээ өөрийнхөө төлөө ашиглаж, энэ чулуунуудыг талах болгож хувирга гэж хэлэхдээ бас л бурхан аавын мөн чанарыг завхруулах гэж оролджээ. Гэтэл Есүс үүнийг нь эсэргүүцсэн. Бурхныхаа л хангамжийг хүлээсэн юм. Есүс тархин доторх бурхных нь зан чанарыг муучлан завхруулахыг дайсанд зөвшөөрөөгүй. Аав нь түүний хэрэгцээг хангасныг Есүс мэдж байсан. Тэрбээр тэр таагүй ихшиндэж бурхныхаа эрх мэдэлд захирагдсаар байв. Есүс сатаны бүхнийг гартаа ав гэсэн өдөөлтийг ялсны дараа диавол түүнийг орхиход гинэт тэнгэрлэгч нар ирж түүнд үйлчлэв. Матай 4:11. Яагаад? Еврей номын зохиогч Есүсийг ийхүү дүрсэлжээ. Тэрбээр мах бодийнхон өдрүүдэд өөрийг нь үхлээ саварч чадах нэгэнд чанга хашгиран нулимсаараа залбирал ба гуйлтаа өргөсөн. Тэр имээдэг байсан тул бурхан түүнийг сонссон билээ. Тэрээр хүүн байсан хэрн зовсон зүйлсээсээ дуулгуурт суралцсан. Еврей 5:7-8. Бурханлаг имээхүйнх нь улмаас бурхан Есүсийг сонсчээ. Есүс аавынхаа сайн сайханд эргэлзээгүй. Есүс аимшигтай тарчлана гэдгээ мэдэж байсан ч хэний ч үзээгүй тэр том өдөөлт зовлонгийн нүүрэн дээрч дуулууртай байхыг сонгосон юм. Есүс ийхүү дуулууртай байж захирагдсанаараа амьдралд нь шургах гэсэн дайсанд бүх орцыг тасхаас. Үүгээрээ тэр Адам Ева хоёроос ялгаатай. Тэрбээр би та нартай олон юм дахиж ярихгүй. Учир нь ертөнцийн захирагч ирж байна. Түүний юунч миний дотор байхгүй. Харин би эцгээ хайрлаж, эцгийн надад тушаасан ёсоор хийдгээ ертөнцид мэдүүлнэ. Босцгоо. Эндээс явцгаая. Йохан 14:30-31 химээн гэрчилсэн буюу. Сүүлчийн Адам гэгддэг Есүс маань аавдаа төгс дуулууртай амьдарч, Сатан түүнээс юу ч олж долоогоогүйг батлан гэрчилснээрээ Адамаас ялгаатай. Ийм эсэл бидэнд түүний дотор оршдог гэж ярагч нь түүний явсанчлан өөрөө бас тийм явах учиртай. 1-р Иохан 2:6 гэж анхааруулжээ. Есүс бол бидний үлгэр жишээ бөгөөд анхдагч хүлээ. Тэр бидний төлөөсийг бүрэн төлж бидэнд зам тавьж өгсөн билээ. Бид цаашид анхны Адамын болоод түүний хуйлгүй байдлын замаар уруудах албагүй болж харин сүүлчийн Адамын дуулууртай замаар явхаар дуудагдан хүчрхэгдсэн бүлгэ. Энэ тухай мессеж Библи тун сайхан хэлдэг. Нүцгэлээд зогсолгүй. Гүй. Бурхандаа дуулууртай байгаар. Сүнсний өчүүхэнч илүүдэл тарггүй. Ширхэгч шимэгч нүгэлгүй. Бидний гүйж яваа уралдааныг эхлүүлж бас дуусгасан Есүсээс хараага бүү салга. Тэр яаж үүнийг хийж чадсныг судалч мэд. Тэрээр зорж буй зүгэ. Бурхантай хамт бөгөөд Бурханы доторх тэр догдлон барайг хизээж хараанаасаа алдаагүй учир замдаа таарсан загалмай, ичхүүр зэрэг аль бүхэнтэй эвлэрч чадсан.
Тийхүү идүүгэ. Тэрбээр тэндээ бурхныхаа дэрхэд хүндэт суудалд залран буй. Итгэлдээ, дуулууртай байдалдаа, наас цааш савлах цагтаа дайсгэнлийн гинжин хэлхээг зад татсан түүний түүхийг ахин дахин нэг бүрчлэн давтаарай. Тэр чин л та нарын сэтгэлд гүйдэл авчирна. Еврей 12:1-3. Товчхондоо ийм л байна. Анхны Адамын алдаанаас сургамж аваад, сүүлчийн Адамын дуулууртай байдлыг хичээнгүйлэн даг. Дараагийн бүлгээрээ бүгдээрээ дуулуургүй байдлын үр дагаврыг хэлэлцэнэ. Үр дагавар нь тэр даруйдаа биш юмаа гэхэд хожимоо заавал илэрнэ. Дуулуургүй байдал чинь тодорхой илчлэгдсэн бол хайхралгүй, зөнгөөр нь орхиж болохгүй шүү. Та Джон Биверийн батлан хамгаалалт дор удирдлагдаа хандах хандлагаараа ирээдүгэ шийдэн номын 4-р бүлгийг сонслоо.